болох гэдэг юм. Энэ хууль бол одоо бас үнэхэр чухал бас суур хөлөдийн нэг болно. Тийм учраас бол ер нь бол одоо амьдрал баяа учраас цөөхч болох цаг ирнэ гэж ингэж л бодож бид нэр хандах хэрэгтэй байна. Тухайлах юм бол энэ хуулийн хуучин залтараа бол 48-7 л доо. Тэгээ одоогийнхоор бол энэ өөрчлөлт ороод ирэхээр бол 56-7 болж байгаа юм шиг байна. Дээд шатны засаг дарга ерөнхий сайд нэр дэвшигчийг шууд татгалзаж болно гэж байгаа. Хууль зүйн үндслээр гэж хэлэхгүй байгаа байхгүй юу? Хууль зүйн үндслээр гэж хэлэхгүй байгаа. Зүгээр л татгалзаж болно гэж. Тэгээ энэ бол их төвхтэй. Жишээлбэл одоо бүр багаас эхлээд бүхэл шатнд энэ явагдана. Суман дээр тэр за багаас одоо иргэд нийтийн хурлаараа гарч ирж байгаа хүний манай намын хүн биш гэл ингээл томилж өгөхгүй байх. Тэ өөрөө оролцож нэр дэвшүүлнэ энэ төр гээд хэрэв улс төрийн олон намуудын тогтолцоотой тэгээд үндсэн хуулиараа одоо нутгийн өөртөө удирдах ёсны энэ засаглалаа хэрэгжүүлээд явна гэж байгаа бол энэ залт маш төвхтэй байдал оруулна. За амьдралтай уялдаатай бас нэг гарч ирэх юм бол энэ хурлын хуралдааныг ээлж туралдааныг нийтийн хурлын ээлж туралдааныг одоо нэг удаа хуралдуулна гэж байгаа 48-1-1 чинь тийм ээ. Энэ уйлрал нэгээс доошгүй байх амьдрал баян шүү дээ. Одоо ингээд ковид мой тэгэл янз бүр юм гарч иржээ. Тийм учраас нэгээс доошгүй гэж үг нь авч үзэж болоогүй мүү гэдгийг бас тодруулъя гэж бодоо та. За мөн хурлын хороо ингээд одоо хурлын тасралтгүй үйл ажиллагаа хангана гэдэг тэр нь төлөөлөгчдөөс бүрдэдэг байгаа байхгүй. Төлөөлөгчдийн янз бүрийн байрлалаас янз бүрийн одоо газар орнотод амьдарч байгаа. Тийм болохоор тэд нар бол одоо байнга оролцоод энэ хурлын тасралтгүй үйл хангаардаж ингэж чадахгүй болов. Ер нь бол өнгөрсөн хугацаанд бол Захи харуулах уу? Ажлын хэсэгчүүдийг танилцуулъя. За, Дондвийн ган зэрэг Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн багш. Цэдвийн товсрын улсын баг хурлын гишүүн, улсын хурлын гишүүн болсон үндсэн хуулийн эмнэлт өөрчлөлтийн ажлын хэсгийн гишүүн. Алтан гэрлийн бям жаргал Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн Эрдэнэтэн нарийн бичгийн дарга. Дэд профессор хууль зүйн ухааны доктор байна. За, Жамын хурлын сухатар дарга. Эхний гишүүн даваа сүрэнгийн асуултанд хариулъя. Тэгэхээр бид нар бол яг энэ хуулиараа бол нэр дэвшигчид тавихыг шаардлагыг бол хийж өгсөн. Аймаг нийслэл, сум нийслэл дүүрэг баг хорооны хэсэг даргад тавьж байгаа. Тухайлах юм бол баг хорооны хэсэг даргад бол дээд улсралтай байх шаардлагыг бол тавьж байгаа. Гэхдээ 24 оны ээлж сонгуулийн дараа өдрөөс мөрдөхөр ингээд заацсан байгаа. Тэгээ ер нь бол яг татгалцахад бол хоёр янзаар л дээчтний хэсэг дарга ерөөсөө татгалцсан л та. Нэг нь бол саяны хэлдэг шаардлага хангаагүй хүнийг дэвшүүлсэн байх юм бол нэг татгалцсан. За одоо явж ирсэн практикаар бол ер нь бол энэ засаг дарга нар ч юм бол засаг төрийн төлөөлөгч буюу засгийн газрын төлөөлөгч байгаа юм. Тэгэхээр дээчтний хэсэг дарга ерөөхийн сайд бол бас өөрөө хуульд олгогдсон бүрээрхийн өөрөө засгийн газрын мөрөө хөтөлбөр батлуулаад ингээд явж идэг. Тэгээ бодлого хэрэгжүүлэх бас тэр чинь хүний нөөцийн бодлогын баримтлж байгаа улс төрийн бас шалгуур байгаа юм шууд хэлэхэд тээ. Тэгэхээр энэ шалгуурынхаа үүднээс бас энэ үнийг хэдийгээр хурал нэр дэвшүүлэх хэрэгтэй ч гэсэн нэг удаа татгалцаж байгаа юм. Дараагийн удаа бол татгалцах хэрэггүй. Хурал нь бол үндсэндээ тулгаад томилчиж байгаа шүү. Манай энэ үндсүүдийн явж ирж байгаа практикаар бол. Тэгэхээр ерөнхий сайдын хувьд бол хит давуу ирэх бас эдэлж байгаа юм бол байхгүй байна. Энийг бол бүр зөвхөн хууль заасан үндэслэх юм бол одоо тэгээд дээчтнийхээ улсуудын бүрэл хязгаарлаад зөвхөн хурал томилตก тэгээд дээчтнийх нь өмсөн ёсчлตก гэдэг ийм ойлголтоор явчихад байгаа. Үндсэн хуульд бол ёсчлох батламжлах агуулга бол байхгүй байгаа. Томилно гэж. Тэгээд аль аль нь тэнцвэржүүлж хийх гэж байгаа юм санаа. Хоёрдугаар асуудал бол удирдлт нэг удаа уралдна гэдгийг нэгээс доошгүй удаа санал ирсэн. Зүгээр энийг бол бид ээлж турлыг зааж өгсөн ба. Тэгээд удирдлт наан ингээд уралдах шаардлага гарахаар ээлж тус уралдаанууд яваад явах боломжууд нь бол байж байгаа маа гэж. Гуравдугаарт хурлын хороодын одоо асуудлыг та өндөж чинь шин зохион байгуулалт шилжиж байгаа. Тэгээд тэргүүлэгчдгээд дараг тэргүүлэгчийн тогтолцоог халаад хурлын За гон зэрэг ажлын хэсгийн гишүүн 83 84 84 дэх
За баярлалаа. Давасрын гишүүний асуултад хариулъя. Тэгэхээр сая ажлын эсхийн анхлагчийн хариулсан дээр нэмж нэг зүйлийг хэлэхэд ер нь бол энэ эгдэн төлөөлөгчдийн ээлжид хуралдаан хэр их олон удаагийн давтамжтай явагдах уу гэдэг талаар их өөр өөр байр сууриуд байдаг юм байна лээ. Тэгээд бид бас энэ талаар санал авч ирсэн. Тэгээд зарим тохиолдолд бол энэ улиралд нэг удаа буюу жилд 4 удаа хуралдагч нь өөр олон байна гэдэг юм бас тийм юу самлууд ирж ирсэн. Ер нь бол хамгийн одоо дундаж вариант нь бол юу юм бэ гэхээр энэ жилд хамгийн минимум бол 4 удаа хуралдаад ингээд явах тухай асуудал хамгийн зүү зүүтэй юм байна гэсэн юм хувилбарыг ажлын дэд хэсэг болон ажлын хэсэг дээр ярилцж байгаа тийм зүйлийг хийсэн байнамаа. За бусад хуралдааны хувьд бол ээлжид бус хуралдаануудыг зарлан хуралдуулж болно. Тэгээд энэ бүх нарийн нэвчсэн асуудлуудаа бол одоо иргэдийн төлөөлөлтийн хурал дотроо өөрсдөө бас өөрөө өдөр төсний хүрээнд шийдвэрлээд явах боломж нь нээлттэй байна гэдэг юм байна. Нэгдүгээр хариулъя. Хоёрдугаар энэ засаг даргаыг томилох тухайн асуудал дээр ер нь үндсэн хуулийн 63-ийн дээдчтний засаг дарга эсвэл ерөнхий сайд томилно гэдэг энэ үгийг үндсэн хуулийн 100 талаас нь эсвэл ер нь 100 онлын талаас нь юу гэж тайлбарлах юм бэ гэдэг дээр нэлээх маргаан яваад байна. Энийг томилно гэдгийг их болгосон хим хэмжээ гэдэг утгаар ойлгох юм уу? Эсвэл үр болгосон хим хэмжээ гэдэг утгаар ойлгох юм уу? Яг энэ томилно гэдэг үгийн хувьд бол. Тэгэхээр бид бол тайлбар одоо энийг зөвхөн дан ганц энэ 63 гэдэг энэ утгаар авч үзээгүй юу гэхээр энэ бол бүхэлдээ үндсэн хуулийн 1-2-той холбоотой, үндсэн хуулийн 61-той холбоотой, үндсэн хуулийн 61-ийн 1-той холбоотой гэдэг утгаараа за цэрэн бүлийн даваа сүрэн гүшүүн тодруулна. Баярлалаа. Тэр 58-ийн 7-т ч юм болохоор тэгээд зүгээр л шууд хатгалзна гэд хэлсэн болохоос биш те шалгуур шаардлагыг хангаагүй тохиолдолд гэдэг юм уу хуулийн одоо шаардлагыг хангаагүй тохиолдолд гэж үг оруулчих яагаад болов уу тэгвэл болно л тэгэх юм бол эн чинь ямар ч үнжилтгүйгээр зүгээр л хатгалзлаа гэж хэлчихэр болоод байгаа хөө тэгээд дараагийн заалтаараа 8-аараа өөр хүний нэрийг дэвшүүлнэ гэсэн байхгүй тэгэхээр тэр хүн тэгэл дуусчихж байгаа байхгүй юу одоо ерхий сайд юм уу дэчтний дарганд хатгалцгаад тэгэл дуусчих ялангуяа наад чи баг дээр суман дээр зовлонтой нөхцөл байдал үүсэх нэ. За ээлжтүү суралдааны хувьд бол бас тодорхой шалгууруудтай шүү дээ. Төлөөлөлтөн 3-1 тэгэл одоо зөвлөл эсвэл иргэдийн хурлын дарга хуралдуулна гэд ингээд наадахч бас ээлжтүү суралдаанууд дээр ингээд нөхцлүүд тавьсан учраас нэг тийм хурлын асуудал чинь болвол одоо уг нь байнга хуралдах боломжтой байхаар л уг нь хуульчилж өгөл уг нь зүгээр юм л дээ. Тэрийгээ сайн бодоор амьдрал баян. Юуныг үндсэн хуулинд томилно гэдэг үг хэд байна? Тэр үг болгон дээр одоо яаж зохицуулж байна ганц зэрэг байгаа? 24 Тэгэхээр захиргааны эрх зүй үндсэн хуулийн хэмжээнд бол томилно гэдэг энэ ойлголтыг илүү их одоо эрх гэдэг юм утгаар нэлээд их тийм ойлгодог юм тайлбарууд бол бий л дээ. Одоо юм төгшин цагаан өмнөөс эхлүүлээд ингээд тэр томилж байгаа талдаа илүү их тийм боломжууд нь байх хэрэгтэй юм а гэдэг ийм талаас. А зүгээр ер нь томилно гэдэгтэй холбоотой жишээлх юм бол ерөнхий сайдыг томилхоос эхлүүлээд энэ үндсэн хууль дээр шууд томилогддог албан тушаалтай гэвэл нэг дор хаяж нэг 5-6 байгаа. Жишээлбэл үндсүүлийн цэцэн гишүүнийг томилно, засаг даргаыг томилно гэдэг ингээд тийм шүүгчийг томилно гэсэн. Тэгэхээр энийг хэрэв бид нар 100 онлын үүднээс эрх гэдэг утга руу нэлээд тайлбарлаж явах юм бол сая даваасрын гишүүний тавьсан хязгаарлалтуудыг хийж болох уугүй гэдэг дээр л гацчихад байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо ингээд нэг мөр ойлгохгүй бол 5-6 байхгүй л дээ. 30-р зүйл ер нь 5-р бүлэг 6-р бүлэг үндсэн хуулийн 3-4-р бүлгүүд дээр томилно гэсэн үг нь засаг даргаас хавуулаад тэгээд ерхий сайд нар тэгээд шүүх хүртэл томилно
гэдэг нэг утгатай ойлгохгүй бол одоо энэ дээр өөрөөр хэлэх юм бол дараа нь шүүхийн томилно гэсэн үгэн дээр яг энэ президент ч нэгтэй шүү дээ. Тэгэхээр энийг зөвхөн энэ бүлэгтэй холбогдуулж томилно гэдэг үг ингэж салаалтахтай ойлгуулж болохгүй л дээ бас. За.